За би анх хууль сахиулгын их сургуулийн 2014 онд төгсөөд Өвөрнгай аймагт цагдаагийн газрын Уянгасан дахь цагдаагийн тасагт эсгийн төлөөлөгчөөр томилогдсон ажиллаж байгаад, за Зүүн Баярлан суманд мөн 1 жилийн хугацаанд эсгийн төлөөлөгчөөр ажиллаж байгаа 2020 оны 1 сарын 27-ны өдрөөс Тус аймагт цагдаагийн газарт хэрэг үүртэх засаг таахал хөмөртөгчөөр томилогдсон ажиллаж байна. За хэрэг үүртэх албаны онцлог 3 дугаар сарын онцлог албаагчаар шалгарсан ажлын үзүүлэлт маань бол 3 дугаар сард нийт 22 хэрэг шийдвэрлэж, үүнээс 2 хэргийг хаах саналтай, 20 хэргийг яллах дүгнэлт үйлдүүлэх саналтай прокурорч шилжүүлж 22 хэрэг шийдвэрлэж ажилласнаара одоо хэрэг үүртэх албаны онцлог албаагчаар шалгарсан ажиллаж байна.